Түүхийн уран шаглаа уран дясны торгон шишаа болсон урд хавчас заслана. Хан моонын жавхаасүр, хан гардын эрхэмсэг гоёрон Монгол үндэсний хавчас заслын дотор өөрийн өнгөөрөн ялгарж, уран хийж, садан шигтгэр гоч хойдол гой дуулгаран Монгол төмнийхэн бахарлыг тацаар ирэв. Арван таван жилийн түүхт бүх орны Монгол үндэстний ховчис заслын наадамд урд ховчис засал мана олон тоо шилдэг хэр бүтэмжээр энграм медалж явсан удаатай. Онц хойлон 2-2 жилийн уралдаанд алтан медаль шүрч урд ховчис заслын алдар нэрэн өргөж олноо дуршуулж явлаа. Урд хувцас заслыг ярахад юуны урд урд толгон заслыг дурдах ёстой. Урд бүсгэчүүдийн толгон засал бол тун нарлаг хичтэй дээд зэргийн гар гурлал нь зүйл болно. Алт, мөнгө, шүр, огё, болор зэрэг зүйлийг давтан чохож, шигтгэн суулгаж, зээлж уралсан тээ уулжийн тэгшхэмтэй урлал болох юм. Толгон заслан сүйх, татуур, нөмрөг гэж олон жилээр бүрэлдэг. Урд бүсгэчүүд ер нь урд жургаан сүйхчүүдэг. Сүйхийн бүрэлдэгүнд сүйхийн толгой, гол, хаач, холбоо, санжилг, хамхсаа, совд зэргвэ. Нөмрөг бол сүйхийн дээр жүүх мангай ба нүүрийн засал болно. Энэ нь тор, тойр бол унжуургаар бүрүүлдэнэ. Татуур бол жулай дээр жүүх засал. Сүйхийг өлгөх үсний даруулга болно. Тэр нь маннавч, орон мөнгө, шилвч, сагал дэрэг, товчлуур зэргээр бүрүүлдэнэ. Saro